Хонхны дуу бүгдийг сэрээсэн. Алдраагүй бадарсан ардчилал. Урд хамтарч зүүдлээ, урдгаар намайг зовоон. Эрдэнэтийн ардчилсан холбооны түүх их сонин түүх байдгийн. Энх клуб гэдэг чинь бол ерөөсөө эв нэгтний холбоо гэж байгаа байхгүй юу? Тэр үеийн нийгмээс шалтгаалж ардчилал хийгдсэн. Ерөөсө залуу хүний одоо үзэл бодол тохирохгүй байсан. Ардчилал гэдэг бол миний бодлоор бол төгс төгөлдөр зүйл бол биш л дээ. Энэ эрх чөлөөт нийгмийг байгуулахын тулд уран бүтээлчид их байсан. Хоёр эх гүрний дунд байгаа энэ монголчуудын эрх чөлөөг бол эдлүүлэх хэрэгтэй байна. Хүний эрх чөлөөг дээдлэх. Тэг л зориглоод орсон учраас буцах зам бол бас бидэнд байгаагүй л гэж хэлье. Би зорилгодоо хүрч чадсан гэж бодож байгаа. Тэгээ ерөнхийдөө бол манайд бий болсон ардчилал эрх чөлөөтэй тийм Америк маягийн загварчлалаар бол анх бол энэ эхэлсэн. Ардчилал гэдгийг байгуулах нь энэ л өөрөө гавьяа. Мэрэг жарга болгондоо бахархалтай. Ер нь хүмүүс янз янзын ойлголтоо ярьдаг. Ардчилал дуусаагүй. Шударга үнэний төлөө бид цаашдаа ч тэмцэнэ. Эрдэнэт бол ерөөсөө ардчилал их хөгжсөн хот оо. Монгол хүн хүссэнээрээ амьдарч шашнаа шүтэж үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж болдоггүй. Коммунист намын дэглэм нэгэн хэвийн сэтгэлгээтэйгээр зөвлөлт холбоот улсын 16 дахь хараат улс байсан эмгэнэл бий. Бүгд найрамдах Монгол ард улсыг ардчилал шударга ёст эрх чөлөөт нийгэмд хөтлөн оруулах тэмцлүүд өрнөх бүрийдээ дарагдаж, үүний төлөө тэмцсэн хэн бүхэн хэлмэгдэн цөлөгдөж, халуун амьхийгээ дүр удмаараа хохирон золиослогдсоор ирсэн гашуун түүхтэй. Бодоо, Данзан, Гиндэн, Тамар, Лоохуус, Чойном, Ринчин гээд үүний золиос гэрч болсон хэдэн мянган нэр жагсах биз ээ. 1980 дугаар оны дунд үед зөвлөлт холбоот улсад өөрчлөн байгуулалтын үрийн салхи зөөлөн сэвсэн тэр үеэс монголчууд сэрж болох цаг үеийг хүлээж байсан мэт Монголд анх удаа 1988 дугаар онд АТК-гийн жолооч нар зөвлөлтийн ажилчидтай цалингаа дүйцүүлэн нэмэгдүүлэх зорилготой ажил хаялтыг зохион байгуулж, дараа нь 1989 дугаар оны 12 дугаар сарын 3-нд анхны тайван жагсаалыг зохион байгуулсан түүхтэй. Эдгээр анхны хөдөлгөөнүүдэд Эрдэнэт хотын зохиолчдын нэгдлээс үүсэлтэй улс төрийн энх клуб ихээхэн нөлөөлсөн бөгөөд Эрэмэлзэл нэгтний холбоонд утга зохиолын нэгдлийн гишүүн Болдсайхан Батлүндэн Зориг, сэтгүүлч Амаржаргал, Дууганбаяр, Гомбосүрэн, Баяр нарын хүмүүс байж байгаад 1989 дугаар оны 10 дугаар сард Уурхайчин соёлын ордныг түших зорилготойгоор өөрчлөгдөж, Уурхайчин соёлын ордны орлогч хөгжмийн зохиолч Батсүх, зураач Энхтайван, Энхсүрэн, Хүрэлбаатар, Батбилэг, Баттөр, номын санч Уранчимэг нарыг оролцуулан Батлүндэн, Зориг, Болдсайхан нарын 9 хүний бүрэлдэхүүнтэй зохион байгуулж улс төрийн анхны тайван жагсаалыг Энх клубээс зохион байгуулсан бөгөөд монголчуудаа сэрцгээ гэсэн уриатай хуулах хуудсыг боловсруулж олноор хуулбарлан бичиж зарын самбарууд гэрлийн шонгуу дээр шөнийн цагаар нааж 1989 оны 12 дугаар сарын 3-нд жагсаалаар яван хотын захиргаа соёлын ордны дунд талбай хүрч хотын нам төрийн удирдлагуудад долоон зуйлтэй өргөх бичиг гардуулан өгөх ёстой байлаа. Манай ардчилсан холбоо бол яг соёлын ордон дээр үүссэн. 88 онд юм биш. Манай Гоник соёлын ордонд бид нар бүгдээр хамт ажилладаг гэсэн. Зураач нар, яруу найрагч нар, манай Болдсайхан, Энхтайван, Зориг ах, Батлунд бүгд тэгэл янз янз юм ярилцгаадаг байсан. Шүлэг, яруу найраг, зураг өөрсдийнхөө бүтээлдээ бас тусгадаг байсан. Тэгэл яриа маань хөвөрсөөр бас сүүлдээ улс төрийн дугуйлан болж хувирсан. Энх гэж нэртэй дугуйлан байгуулсан. Ардчилсан холбооны дарга бол Данзан Балжирын Энхтайван байсан. А энэ тэнд бол бас зэрэгцээд үүссэн л дээ. Эрэмзээ, хүнсний үйлдвэр энэ тэнд байж исэн. Тэд нар бол яг сүүлд нэгдэж орж ирсэн юм аа. Тухайн үед бол зөвлөлт холбоот улсад коммунист намын их хурл хуралдаад тухайн цаг үеийг арай зөөлсөн зөвлөлт холбоот улсын одоо ерөнхийлөгч Горбачов гэдэг хүн ардчилал өөрчлөн байгуулалтын тухай бол ярьж эхэлсэн. Үүнээс хойш бол одоо бас энэ үйл хэрэг бол аваа нааштай болж эхэлсэн юм аа. Ардчилал өөрөө. Хүн бүхэнд хэрэгтэй байсан тухайн үед Монгол түмэнд хэрэгтэй байсан. Бидэнтэй яг зэрэгцэж үйл ажиллагаагаа эхлүүлсэн Эрдэнэт үйлдвэрийн засвар механикийн заводын Догсмын Ганболд тэргүүтэй Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн гишүүн залуучууд Зөвлөлт холбоот улсад төлөх өрийг төлж барагдуулах хөдөлгөөн өрнүүлдэг. Тэгээд бид нар чинь их сонин гоё юм болсон шүү дээ. Энх клуб дээр ингээл цуглараад өөрсдийгөө бид нар бүр клуб гээд нэрлэл неформал байгууллага гээд тухайн үедээ Оросд тийм мод дэлгэрсэн албан бус байгууллагууд гээд бид нар өөрсдийгөө бас нэг неформал байгууллага гэж үздэг. А бас хөөрхөн дотроо дэг журамтай. Тэр үед бол үнэндээ ардчилал гэж юу ч байх юм, ямар ч нийгэм байх юм, тэр талаар бол сонссноос цаашгүй ийм л үсгэж байсан л үе байгаа л даа. Өөрөөр хэлбэл бүгдээрээ одоо ингээ айгаад хулчийгаад хэн нэгэн хүн л энийг зориглож хэлэхгүй бол бүгдээрээ ярьж гин одоо нийгэм тэр аяараа шивнэж ярьж гин болохгүй байна гэж ярьж гин. Ил ярих тэр хүн чинь тийм муухай хүн биш шүү. Тэгэхээр олонныхоо төлөө халуун сэтгэл энхэн биеэ зориулах тийм монгол хүн хаана байна вэ? Тэр хүн нь бид байх ёстой, би байх ёстой гэж ингэж гарч ирсэн юм аа бид. Тэгээ тийм учраас бид нар бол энийг бид эхлүүлэх ёстой. Айгүй том хүчин зүйл бид нарт бүгдээрэнд нь ижилхэн нөлөөлсөн юм байл. Тэр нь юу гэхээр улс орны хөгжил, үйлдвэрийн хөгжил, хотын хөгжил гэдэг дээр чинь сэхэтнүүд илүү их санаа тавьж үзэл бодлоо илэрхийлэхлээр тэрэн дээр хаалт айгүй их байдаг байсан. Бид нар өөрсдөө одоо тусгаар тогтносон улс гэж байгаа, одоо бид нар өөрсдийнхээ юмыг өөрсдөө мэдэхгүй ингээд Орос ах нараас бүх юм асуудаг. Тухайн үедээ бол Орос Монголын харилцаа, Зөвлөлт холбоот улс Монголын хоорондын харилцаа бол их тийм шударга бус байсан л даа. Орос ах нар гэдэг ах нар нь учраас одоо хамаг юм ин хуу цөлмөж авна. Тэгээ оронд нэг жоохон социализм байгуулж байгааг нь жоохон юм өгнө, туслана. Ялангуяа Эрдэнэтэд ГОК-д ажиллаж байсан залуучууд бол энэ шударга бус харилцааг маш илүү мэдэрч тэнд их эмзэглэж байсан л даа. Оросын мэргэжилтэн гэж нэг хүн одоо газар сайгүй байдаг. Тэрний үг бол одоо зарлиг, хааны зарлигтай л одоо бараг тэнцэж байсан. Орос мэргэжилтэнтэй маргалдсан хүн бол ажил амьдралын хувьд бол одоо туйлын ойлгомжгүй байдалд ордог л ийм л цаг үе байсан. Улс эх орон маань хямарч байна. Эдийн засаг маань хямарчээ. Оросын хараат болжээ гэдгийг бол бид бүхэн ойлгож байсан. За тэгээд ер нь ардчилсан хувьсгал бол болох ер нь болох энэ одоо тохироо нь бол үндсэндээ бас бүрдсэн гэж үздэг л дээ. Яагаад гэвэл бол Европт олон орнууд бол бас энэ социализмаас татгалзаж ер нь социалист систем бол одоо урагшаа яаж ч одоо ташуурдаад урагшаа явахгүй ийм болчихсон нөхцөл байдал бол энэ ардчилсан хувьсгал гарахад бол хамгийн том одоо гадны хүчин зүйл байсан гэж л үздэг л дээ. Ингээд Монгол улсад анхны одоо уур амьсгал бий болсон байхгүй. Тэгээ Улаанбаатар хотод явж байхад танай Эрдэнэтэд одоо юу болж байна, яагаад ийм болчихваа энэ гэл асуугаал хүмүүс асууж илээсэн л да. Тухайн үед бид ер нь өөрчлөл гэж байсан хувьсгал болгоё, хувьсъя гэж бодоогүй. Хувьсгал өөрчлөх хоёр маань өөр л дөө. Нийгмээ арай нэг өөр болгочих юмсан. Энэ төв хороо дэндүү нэг цөөхөн улс орныг удирдаад байна. Тэр дэндүү их хангамжтай байна энэ тэр. Тийм уриатай бид нар л анх ер нь өөрчлөх гэж л үзсэн болохоос энийг хувьсгал хийж байна гэж анх бодоогүй л дээ. 11 сарын сүүлээр Эрдэнэтийн гудамжаар чөлөөт жагсаал болно гэсэн нэг тийм хэн одоо энийг наагаад байгаа нь мэдэхгүй, ямар хүн зохион байгуулсан нь мэдэхгүй нэг ийм зар явал баахан энд тэнд бол одоо ийм бичиг наагдчихсан. Анхны тулааныг би нээсэн. Би үнэхэлж байсан. Хоёр дахь тулааныг мөн нээж үнэхэлж байсан. Хүн чулмар захирал баруун соёлын Улаан мөсөн бүрхүүл тотгон дуусын шийдлийн ичгээг гэс улс төрийн уурлаг нэмсэл урин дулаан болж байна. Уг жагсаалд 27 хүн оролцож, замын хоёр талаар цагдаа, гал командын ажилчид, байгууллагуудын боловсон хүчин удирдлагууд дагаж, уянга дэлгүүрийн барьж байсан барилгын ард 2-3 машин цэрэг буулган жагсаалыг ажиглаж байсан эдээр 3 дугуйт мотоциклтэй цагдаа сэргийлэхийн нэгэн дарга жагсагчдыг ээрүүлдэж, та нар нам төрийн эсрэг юу хэлэх гэсэн юм? Тэрнийг нь хэл, хөдөлмөрчдийг уруу татаж үймүүлэх хэрэггүй хэмээн загнаж байлаа. Гэвч. Ардын депутатуудын хурлын гүйцэтгэх гаргаанаас хүн гарч ирээгүй тул өргөх бичиг гардуулагдаагүй энэ жагсаал нэг цаг бүрийн хүлээлтийн байдалтай байж байгаад намуухан будрах цастай өдрийн аясыг даган тайвнаар тарж билээ. Гэхдээ энэ өдөр болсон тайван жагсаал ирээдүйд хуучныг халан арилгаж, шинийг цогцлоох их шуурганы эхлэл болж эх орон ирээдүйн гэсэн халуун залуу насыг оргилуулж өгсөн юм. Үүний дараа 12 дугаар сарын 4-нд залуу уран бүтээлчдийн улсын 2 дугаар зөвлөгөөнд оролцогчдод уулзах залуусаа ярилцъя цуглааныг зохион байгуулсан. Дарга нарын эгдүүцэл ихэрхлийг ихээр хөдөлгөж та нарын цуглаанаа дахиад хийгээд бид очъё гэж бардамнан басамжилж бидний зарим нөхдийг дарамтлсан боловч биднийг улам ихийг хийхийг шаардсан мэт зорилго нэгтэй бидний нөхөд нийтийг хамарсан их цуглааны бэлтгэл ажилдаан цаг алдалгүй ханцуйг шумлан орж ургахаас унах нарныг үл анзааран зүтгэж байлаа. Энх клубийнхэнд тэдэнтэй зууралдаж байхад дэмий цаг хугацаа даанч байсангүй. Бидний дараагийн томоохон алхам бол найрамдал талбай зохион байгуулах бүх нийтийн цуглаан байлаа. Барилга засварын цехийн ажилчин Цэдэндаш Нэргүй гэдэг хүмүүс анхны хуулах хуудсыг бичиж наасан. Хүмүүс одоо нийгмийг өөрчлөх цаг болжээ гэж одоо хэсэг бүлэг хүмүүс санаа нэгдэж энэ үйл ажиллагааг эхэлсэн. За нөгөө жагсаал чинь болж гин гэсэн мессеж одоо бид нарт ирлээ дээ. За ямар улсууд жагсаж байна, ямар хүмүүс одоо тэнд ийм жагсаал зохион байгуулдаг гэсэн. За ерөөсөө энэ эрдэмтийн хамгийн бүтэхгүй улсууд зохиолж байна гэж жагслаа. Жагсаж байна гэнэ. За одоо тэнд л ямар хоч цолтой архичин, нарсчингүй одоо ерөөсөө муу нэр ус зүүсэн бүхий л одоо хүмүүс явж байна л гэсэн ийм мэдээлэл. Тухайн үед бол Монгол ардын хувьсгал нам гэж төрийнхөө дээр зүгээр нэг үзэл бодолтой нэг ийм бүлэглэл байсан учраас тэрийг ард түмэн тэр болгон хүлээж авдаггүй байсны нэг илрэл бол 12 сарын 10 бүтэн сайн өдөр байсан. Амралтын өдөр. Өөрчлөн байгуулалт ардчлалыг одоо хүссэн ийм хэсэг залуучууд үйлчилгээний зөв дээр цуглаад одоо яалт ч арга байхгүй одоо нэг удирдлаганд ороод одоо Эрдэнэтийн төв гудмаар алхаж энэ ардчлалын төлөөх жагсаалыг ерөөсөө эхлүүлсэн юм. Ер нь Монголд бол одоо сүүлийн тэр үед 60 70 жилд ер нь социализмыг эсэргүүцсэн ийм цуглаан жагсаал нэг ч болдоггүй байсныг харин манай Эрдэнэтийн залуучууд бол энийг бол салхийг хагалж Монгол улсад бол эхлүүлсэн юм. Энэ бол баталгаатай. Энийг бол түүхэн баримт гэрчилнэ. Тэр үед бол одоо ихэнх хүмүүс бас айдастай жагсаж явж байснаа гараад жагсаалаас гараад Аашингийн Ёроол очоод хараа зогсож байсан. Болохоо байвал би оролцоогүй, би зүгээр харж байсан гэж хэлэх гээд байна шүү дээ. Тийм юм бол байгаа. Ухал хууц нааж явлаа. Шөнө өглөөгүр. Тэр ухал хууцаа наахын тулд бид нарт бол одоо тухайн үед чинь цавуу мавуу одоо скотч тийм байсангүй шүү дээ. Зарим нь буруу харуулж хүртэл нааж явж байсан үе байдаг. Хүнд байж болох хамгийн энгийн нийгмийн одоо нөхцлүүд тухайн үед одоо бид нарт зарим нь огт байхгүй, зарим нь хангалтгүй ийм байсан учраас л олон хүмүүс санаа нэгдэж одоо нийгмийнхаа нөхцөл байдлыг өөрчлөхийн төлөө эвлэлдэн нэгдэж ингэж санаа бодлоо нэгтгэж гарч ирсэн. Хүний эрхийн түгээмэг тунхаглалд өнөөдөр жинхэнэ нэгдсэн улс байсан мөртлөө ард түмнээс хүний эрхийн асуудлыг шууд хүний эрхийн түгээмэл тунхаглагыг шууд нуудаг байсан. Коммунизм, социализм, ленинизм жоохон буруутчлаа. Зөв одоо коммунизм болъё, зөв социализм болъё гэж анх ярьж ирсэн шүү дээ бид нар чинь. Бид бол хэлэхүгээ хэлэх байсан. А түүхэнд бол 50 жагсаал гэж нэрлэгдсэн байдгийн. Яагаад үгүй хэлээгүй юм гэхээр тэр тухайн үеийн хотын удирдлагууд гарч ирээгүй, бид нарыг сонсоогүй, хүлээж аваагүй учраас бид гарч үгээ хэлээгүй. Цас бударсан тэр хүйтэн өдөр цас шажигнуу залуучууд л алхаж ялаа шүү дээ. Хажуугаар буу зүүсэн цагдаа хамгаалтанд алхаж ялаа шүү дээ. Монголын ардчилсан холбоо бол түүхэн гавьяа байгуулсан. Монгол Ардын хувьсгал замын төв хорооны 5 дугаар 12 дугаар сарын 3-ны жагсаал дээр өргөн баригдах ёстой байсан 7 зүйлтэй өргөх бичгээ намын төв хорооны 8 дугаар бүгд хуралд өргөн барьж олон ардын богшсон сэтгэлийг нээж хүн байх эрхийг мэдрүүлсэн үйл явдал болсон юм. Энэ нь бүгд наримдах Монгол ард улс нэгдсэн үндэсний байгууллагад дэлсэн. 1961 оноос хойш нэг ч удаа Монгол хүний чихэнд сонсгож түгээгээгүй гайхамшигт хүний эрхийн түгээмэл тунхаглаж байлаа. Үүнийг Энх клубын анхны гишүүн яруу найрагч жүжигчин Uuganbayar гэсэн уншиж олонний хүртээл болгосон юм. Цуглаан Улаанбаатар хотод болсон цуглаантай хэдийгээр холбоогүй ч утга санаа, тавьсан шаардлага, зорилго агаар нэгэн байсан нь Монгол түмний сэтгэл зүрхний хөндүүрлэл, эмзэглэл, ижил байсны илрэл юм а. Анхны энэхүү шинэ содон үйл явдлуудын бас нэг нь Монголын анхны чөлөөт хэвлэл Энх нэртэй сонийг өөрсдийн хүчээр гаргаж байсан бөгөөд дараа нь ардчилсан социалист хөдөлгөөний эв сонин гаргаж олонний хүртээл болгосон явдал юм а. Улаанбаатар хотод цаг хугацаа давхцан өрнөсөн энэ цуглаанууд Монгол орны шинэ засгийн галыг бадрааж өрхийг татсан үйл явдал болсон бөгөөд Монголын ардчилсан холбоогч улс төрийн шинээр томьёо бүхий байгууллага байгуулагдсан хотол Монголын сонорыг хонходон сэрээсэн аз жаргалын анир байлаа. 3 дугаар сарын 8-ны өдөр Улаанбаатарт болсон. Улс төрийн товчоог огцруулах хууль цэглэн Сүхбаатарын талбайд зарлж манай нөхөд журмын нөхдүүд хэвтсэн. Тэрийг бид одоо бие сэтгэлээрээ дэмжиж оролцох хэрэгтэй гэж үзээд одоо манай Эрдэнэтээс 3 хүн явсан, одоо манай найз Хүрэл тогтох. Батчир Баяндэс Энэ гурван маань бол өлсгөлөн зарлахаар Улаанбаатар явж байсан. Энд чинь яах аргагүй Монголын ардчилсан холбооны түүх юм штэ. Түүхэнд ордог, тэр өөрөө бичигдэж явсан. Тэгээ тухайн үед бол бид бие биенээсээ асууж исэн. Чи айж гин үү? Хэрвээ үхчихвэл яах вэ гэж манай энэ Хүрэл тогтох найз асууж исэн л да. Үхвэл тэгэл бидний хохь болно штэ. Одоо тэмцлийнхээ явцад тэгэл амь өрөвдвөл бидний хохь гэсэн чинь. Өө тэгвэл би явна гэд. Тэрэнд нь би их маш баярлж бахархаж байсан. Миний найз нөхөр бол одоо энэ үйл хэргийнхээ төлөө бол амиа хайрлахгүй байна. Би энэ хажуудаа энэ хамт өөхөх нөгөө өөхөх хүн нөхөрсөг гэдэг шиг тийм хамт өөхөх хүнтэй байна гэдэг чинь сайхан. Тэгээд би зоригжоод бид гурвуулаа ингээд яваад одоо ёстой эцсийн хүртэл тэмцсэн шиг бол явж ясан. За би явъя л гэсэн. Ярьсан яриа бол тийм л байсан. Гарч өгсөө. Мундаг захиасаа өгнө, битгий айгаарай гэж хэлнэ, ар гэрийг харж үлдэх өөр хүлээн мундаг тэгж л явсан да. Ийнхүү явсаар 1990 оны 1-р сарын 19-нд 42 гишүүнтэйгээр албан ёсоор байгуулагдаж зохицуулагчаар нь Энхтайван сонгогдсон байна. 1990 оны 3 дугаар сарын 7 8-ны Мартын баярын өдрөө тохиосон Монгол ардын хувьсгалт түмний төв хороо улс төрийн товчоог огцруулах зорилготой анхны улс төрийн өлсгөлөн тэмцлийг ард түмний нэг хэсэг нь цочирдон хүлээж авсан ч ихэнх нь дэмжиж байсан бөгөөд манай хотын Монголын ардчилсан холбооны гишүүдээс Баянтэс Хүрэл тогтох тэргүүтэй төлөөлөгчид өлсгөлөнд оролцохоор явж үлдсэн дэмжсэн улс төрийн суултыг Найрамдал талбайд зохион байгуулж байлаа. Мөн шашны үйл хэргийг сэргээсэн буяны өргөөг байгуулах, баян өндөр хайрхан бүрэн бүсдийн овоо тахилгаыг сэргээх, Монголын ардчилсан холбооны эдийн засгийн хүчин чадварыг сайжруулах, малжуулах, гадаад харилцааг сайжруулахын зэрэгцээ өөрийн гэсэн дуу хоолой, үзэл бодлын эндэртэй болох гээд олон хэцүү хүнд ажил гишүүдийн өмнө тулгарч байлаа. Гэвч эд залуу ардчиллынхан үүнийг туушгайгаар давж гишүүн Баянтэс санаачлан буяны өргөө байгуулж, гишүүн Бямбажав санаачлан 200 гаруй малтай болгож Совда, Батлүндэн, Нямдэндв, Нарантуяа нар санаачлан 12 дугаар сарын 10 нэртэй сонитой болгож Зоригт, Бат тогтох, Алтанхуяг, Галбаатар нарын Эрдэнэт үйлдвэрийн инженерүүд хамтран хамтарсан тус үйлдвэрийг Монголын талд ашигтай ажиллуулах төсөл бүхий шаардлагыг тавьж, ажил хаялтын түр хороо байгуулан засгийн газрын комисстай хамтран тэмцснийхэн хүчинд Монголын тал 51% эзэмших эрхтэй болсон ч бидний зам дардан байгаагүй. Холбоо бол үл хөтөх этгээдүүд, сургууль соёлоосоо хөөгдсөн архичин тамхичин улс орны эсрэг үл хөтөх этгээдүүд гэдэг сурталчилгааг маш хүчтэй телевиз, радио, хэвлэл мэдээллээр маш хүчтэй хийж ирсэн учраас бид бол хэвлэлийн тэр их дарангуйлал дотроос бид өөрийгөө зөв юм хийж байгаа гэж хэлж олон түмэнд ойлгуулахад маш хэцүү байсан. Айхтар одоо тийм хатуу ширүүн юмтай бол бид тулгараагүй. Яг бага зэргийн айдас хүйдэстэй яадаг бол ийдэг бол гэдэг тийм. юм бол байх нь байсан. Хүний үзэл бодлоор нь хавчих гадуурхах юм их гарч ирсэн. Энэ бүгдийг бол бид тэвчиж ирж өдий хүрлээ. Тэгээ биднийг бол айхтар хавчлага хүндрэлийн дундуур бид нар даван туулсан Орхон аймгийн Жаргал сумынхан бол Улаан 7 хоногийн аж ахуйн тэр үеийн сэхэтэн залуучууд бүгдийг нь ажлаас нь хална, айлгана гэж ийм асуудлаар дарамталдаг. Та бүгд малчин тариачдын холбооноос өөр холбоонд элсэж үл болно гэсэн ийм сумын сангийн аж ахуйн дарга, сумын ардын депутатын хурлын засаг даргын захирамж гарчихсан ийм үе байсан. Тэр үед чинь болохоор зэрэг яг зүгээр янз бүрийн байдлаар ингээл янз бүрийн шуумууд гарч ирж байсан. Одоо тэгж яана ингэж яана гэл. А тэнд бол за ингээд бариад хорчих гэж сэтгэл түгшихээс биш тэгж айж барьж гүйгээгүй. Бүтэн одоо энэ ардчилсан одоо үгээ илэрхийлэх чөлөөтэй байлаа. Чойномын шүлгийг бид нар нууцаар уншдаг байлаа шүү дээ. Зарим шүлгүүдийн одоо 20-тай шүлгүүдийн нууцаар уншдаг байсан. Бямбын Ринчунгаа үг амнаас ам данц үгийг бид одоо сонсож ярьдаг байсан боловч яг одоо Бямбын Ринчунгаа одоо юу хэлдэг, юу хэлж, юу хийж, юу сонсгож байсан гэдэг зүйлүүд нь хүртэл бидэнд одоо ил байж байгаагүй. Энэ бодлоосоо бид нар одоо аль болохоор энэ үзэл баримтлалын одоо чиг хандлагуудыг аягүй зөв тусгах нь зүйтэй юм байна гэсэн ийм л үзлээсээ гаргаж ирсэн одоо үзэл байв да. Тэр үед бол нийгмийн хамгаалах яам, цагдаагийн газар, цагдаагийнхан бол бүгд энгийн хувцастай явж байсан. Ер нь дүнд байсан. Ер нь одоо улс төрийн хэргээр л татчих гээл ирсэн. Би л хийх ёстой юмаа хийж эрх чөлөө тусгаар тогтнол хүний эрхийн төлөө ингэж явж байгаа үйл хэрэгтэй би хэзээ ч сандарч янз бүр болж байгаа. Хянан шалган ер нь яаж вэ, юу хийж вэ асуун байцаана явдалтай хэцүү байсан. Чи наад энэ дүүгийнхаа үйл ажиллагааг зогсоо гэж. Тэр Элбэгдорж чи чиний дүү юм гэж шүү дээ. Зэрэг боль гэж хэл. Нутгийн ахуйн үед би зөвлөж. Гар чиг надад ингэ загнаж байсан. Ийм дарамтууд байсан. Одоо бид нар ямар нэгэн байдлаар одоо баригдаад энэ дугуйлан үүсгэж санаачилж явж байгаа улсууд ингээ баригдаад явбал дараа нь бидний хэргийг одоо хэн энийг үргэлжлүүлэх юм бэ? Бид хэд ингээ баригдаа явхлаар энэ үйл ажиллагаа ингээ дуусчих юм уу? Яах юм бэ гээд. Энэ ч одоо 89 оны одоо дундуур л болж исэн л яриа л да. Бид хэд хоорондоо суугаал яриа л. За ерөөсөө ингээ хүн болгон одоо ардаа нэг энэ үйл хэргийг яг тэр утгаар нь үргэлжлүүлээд явах хүнийг одоо сонгоно. Тэгээд тэр хүнийг бол хэн ч мэдэхгүй. Зөвхөн чи өөрөө л мэднэ. Нууц дамжуулах бичгийг бол бас өөрийн биеэр оролцож гаргаж явсан. Тэгээд одоо эхний ээлжинд энэ дугуйлан мугуйлангаа ингээд зохион байгуулаж явж байгаа улсууд ингээд нэг төгрөгийг ингээд уурж аваад одоо нэг төгрөгийн нэг хэлтэрхийл авах нь дээ тий. Тэгээ ингээд ураад авцсан. Бид нар ингээд баригдаад явсны дараа одоо тодорхой хугацааны дараа нөө хоёр дахь улсууд Тэр үед чинь баривчилгаа явагдана, гэр орондоо хэлээрээ бэлтгэлтэй байгаарай. Тийм юмнууд болж л байсан. Яг тэдэн цагийн дараа бид нар ингээд нэг баригдаад л явах юм бол тэрнээс нь хойш тоолоод тэдэн цагийн дараа тэр одоо толгой дээр очиж уулзах юм а гэж ингээд тохирч байсан. Ардчиллын үйл хэрэгт оролцсныхоо төлөөсөнд ажлаасаа орон тооны цомхотголын эгчээр цэвэрхэн халагдаж, орон сууцаа ухраалгаж, зарим нь орон гэрээ шатаалгаж, гэр бүл үр хүүхэд эд хөрөнгөтэйгээ хог мэт гудамд хаягдаж, хувь зэээнийхээ өөр өөр замаар одсны дотроос аминаасаа харамсалтайгаар золисон нөхөд маань ч байсан юм. Бидний нөхөд хэцүү амьдралын хатуу борцгийг мэрж энэ 25 жилийг туулсан. Бид буун дуугүй, урсгасан цусгүй, үзэл бодлын дайны шударга улсын төлөө эргэлтгүй тэмцэж эрсэдсэн жинхэнэ баатрууд байсан юм а гэдгийг биднийг угтан ирээд биднийг туучин өнгөрөх цаг хугацаа эдрийн жухаатай 25 жилийн түүх болон хадгалаж өглөө бүхэн мандаж жаргадаг наран гэрчлэн маргааш ч мандах болно. Үнэн бол үнэн л байдаг. Ардчилсан холбооны тэмцлийн үр дүнд шинэ үндсэн хуулийг баталж ардчилсан чөлөөт сонгууль санаачлан явуулж чадсан нэгэн том үнэт зүйл мөн. Улсын бага хурлын гишүүнийг сонгохын сонгуульд манай тойргоос үнэний төлөө тэмцэгч зохиолч сэтгүүлч Барамсай, залуу улс төрч Элбэгдорж нарыг сонгосон нь ардчилсан хүчин үнэмшил болж байгаагийн нэгэн илрэл байсан бөгөөд. Удаах болсон их хурал орон нутгийн болон ерөнхийлөгчийн сонгуульд тодорхой хувь, тодорхой байр суурьтай болсон байлаа. Ардчилал шударга ёс нийгмийн нэгэн том зүйлт бол нэг намын дарангуйлсан, улс төржсөн нийгэм журмыг халах асуудал байдаг. Бидний тайван тэмцэл өдрөөс өдөр өсөн өндийж клуб бүлгийн хэлбэрээс Монголын ардчилсан холбоо хэмээх олон түмний хөдөлгөөнөөс Монголын ардчилсан нам, ардчилсан социалист хөдөлгөөнөөс социал демократ нам, шинэ дэвшилт холбооноос үндэсний дэвшлийн нам, нэгдсэн нам оюутны холбоо гээд олон олон улс төрийн хөдөлгөөн хүчнүүд урган гарсан нэгэн сагалгар модны үндэс нь болсон юм. Монголын маань ард түмэн сайхан амьдраасай сайн яваасай бүгдээрээ тэр одоо арабын одоо тэр юу шиг болчихоосаа гэж бодоод ингээд явж байгаа шүү дээ ерөөсөө. Энэ ардчлалыг ардчилал чигээр нь улам боловсронгуй болгож эх орон Монголоо гэсэн чин сэтгэлтэй улсууд Монголын түүхэнд анх удаа Эрдэнэт хотын төв гудамжаар тэр үед одоо хамт ажиллаж байсан уулын баяжуулах үйлдвэрийн цехүүдээс нэгдсэн зорилго нэгтэй залуучуудтайгаа хамт эсэргүүцлийн тайван жагсаалд оролцож явсан учраас бидэнд бол эмээхэн түгшихэн байсан ч гэсэн бид айгаагүй. Хүсэл зорилгынхоо хүч бас хүрсэн гэж боддог. Энэ үйл хэрэгээс бол ингээд няцаагүй энэ тэнд дуудагдаад л янз бүрээр хэлэгдээл ингээд явсаар байгаа л 89 оны төгсгөл болсон. Тэр үед одоо бид нар явахгүй бол өөр хэн явах юм? Бусдад ямар нэгэн одоо гай төвөг чирэгдэл учруулчихгүй шиг аятайхан сайхан амьдрах тийм боломжтой нийгмийг л дэг журмыг л ардчлал гэж хэлэх болов уу. Үнэнд гүйцэгдэж яах ч арга байхгүй. Хэсэг хүмүүсийн одоо тийм хөдөл бодлоос үүсч нийл нэгдэж одоо зохион байгуулалттайгаар болсон асуудал аа. Би хувьдаа бол одоо партизан гэж хэлүүлнэ ч гэдэг юм уу. Тийм юм бодож байгаа. Гэхдээ ярьж байсан улсууд бий шүү. Одоо тэдэн жилийн дараа одоо бид нар одоо бидний одоо өнөөдрийн хийж байгаа үйл явдлыг ойлгоно. Тухайн үед бол ойлгохгүй л байсан л дээ. Ойлгоно. Биднийг бас одоо ийм үйл хэрэгт оролцож байсан гэдгийг үнэлнэ. Бид партизанууд болох юм шиг бид нар партизанууд гэж хэлүүлэх юм гэж ярьж байсан хүн биш. Одоо би яг хэн ярьж байсныг санахгүй байна. Ийм яриа би сонсч байсан. Тэгээ одоо энэ 25 жилийн дараа ингээ харж байхад үнэхээр бол тэр үед оролцож байсан нөхдүүдийн маань тоо ертөнцийн жамаар хорогдож байна, цөөрч байна. Яг эхлүүлээд оролцож явсан улсуудаас үзэл бодлоосоо ухарсан, өөр одоо нам хувьсгалд орсон ч гэдэг юм уу, тийм хүмүүс ер нь бараг байхгүй дээ. Анхны одоо партизанууд дотроос бол төрөлхөөс нь өөрсөнд нь заяасан хувь тавилан гэж үздэг юм уу? Нийгмээс, намаас, ардчилсан холбооноос ч гэдэг юм уу, анд нөхдөөсөө гэдэг юм уу, өөр нэхдэг тийм партизан бол байхгүй. Энэ улсууд яг энэ хэвээрээ л үзэл бодолдоо үнэлжээрээ л дуусна гэдэгт би ерөөсөө эргэлзэхгүй. Бүгд үнэнч. Бүгд одоо энэ үйл хэргийнхаа төлөө бүр хоёргүй сэтгэлээр зүтгэдэг байсан. Тэр үед нийгмийн нөхцөл байдал ямар байлаа, одоо бид нар ямар эрх чөлөө юунд хүрсэн байна гэдгээ харахад бол сайхан санагдаж идэх юм аа. Ард түмнийхээ уудлан дэвжих амьдралын дал жигүүр нь болж улс гүрнийхээ эрх чөлөө тусгаар тогтнол ирээдүйн маргаашийн төлөө ухамсарт түүчээн болсон шинэ цагийн шинэ Монголын шинэ үзэгдэл болон гарч ирсэн ардчилсан хувьсгалын түүхэн үйл хэрэг баларшгүй бас ардчлалын анхдагчдыг ард олноороо марташгүй. Ардчилал гэдэг бол ингээд дээр нь гараад зогсчихдог тавцан биш ээ. Хэрвээ тэр үед бид нар ингэж яваагүй байсан бол өнөөдрийн Хойд Солонгос шиг л манай улс байх л байсан шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол бид ямар төвшөнд явж байгаа вэ, юу вэ? Нийгмийн талаас ингээд харахад бол танигдахгүй болсон. Тэрэндээ бол дасчихсан. 90 оны одоо хувьсгалын үр дүнд энэ болсон шүү гэж одоо ярих ч болсон ийм л байгаа. Тэр үед энэ ардчилсан өөрчлөлт гэдэг имийг Монгол улсад авчирсан тэр одоо энэний сэтгэл санаагаараа дэмжиж байсан тэр бүх хүмүүс бол онцгой гавьяа байгуулсан. Наслагдч чинь болохоор худлаа зүйл биш шүү дээ. Худлаа яриад яваад бай гэсэн үг биш юм л да. Юм бол үнэн нэрээр байх ёстой. А тэрийг л дээдэлсэн. Энэ тунхаглалтай байсан. За энэ ардчилсан хувьсгалыг одоо манлайлагчид бол залуучууд байсан юм аа. А гэхдээ бол бас яг өнөөдөр аливаа юмд бас алдаа оноо байдаг. Цаг нь болчихоод цагтаа хийгдсэн хувьсгалаа, өөрчлөлтөө л гэж ингэж ойлгодог. Яг боломжинд бүрдсэн үе бол 25 жилийн өмнө бий болжээ гэж миний хувьд боддог. Эрдэнэтийн энэ ардчилсан хувьсгалд оруулсан, эхэлсэн энэ бүхэн бүх Монгол даяар, бүх Монгол ард түмний дуу хоолой болж энэ ардчиллынхаа үйл хэрэгт буцалтгүй, няцалтгүй энэ бүх үйл ажиллагаанд нь сэтгэл бие зориулан зүтгэж явна. Би бол Монгол улсын ирээдүйд маш их итгэлтэй байна. Булгийн эхэнд нь зогсож ирснээрээ бол бахархах эрхтэй хүн болгон тэрүүгээр бахархаж болно. Ардчилал гэдэг бол ингээд нэг тодорхой зорилгод ингээд хүрэхийн тулд ингээд яваад байдаг зам мөрийг хэлж байгаа юм аа. Гэхдээ ертөнцийн нар жаргадаггүй. Зоригтой нь хувьсгал хийдэг. Залтай завшдаг л байхгүй. Эрдэнэтийнхээ ардчилсан холбооны партизануудаа ардчиллын ойн баярын мэндийг хүргье. За үнэхээр сайхан байна. Тэгээд цаг хугацаа бол бас харьцангуй дургүй өнгөрдөг юм байна. Одоо тэр үе чинь бид нэг 30-аад настай залуучууд байсан шүү дээ. Зарим нь 30 хүрээгүй. За дээд талынх нь нэг 40 л гарч байсан болов уу даа. Тэгээд өнөөдөр 25 жил болчихсон байна. Нийгмээр ардчилсан хувьсгалыг хүлээн зөвшөөрдөг. Ардчилсан хувьсгалын ололтыг хүлээн зөвшөөрдөг. Тэр ололтыг тэгшхэн эдэлж ингэж яваа улсууд. Тийм учраас би зөвхөн хамт оролцож явсан энэ үйл хэрэгт оролцож явсан нөхдүүдэд төдийгүй нийт одоо ардчилагчид, нийт Монголынхаа иргэд өнөөдөр зурагт үзэж суугаа нийт хөдөлмөрчдөд ардчилсан хувьсгалын баярыг хүргэмээр байна. Нүүр дүүрэн баяртай олон юм санаа зовохгүй ийм сайхан ард түмэн байгаасай гэсэн ерөөлийг дэвшүүлж байна. Бидэнд бол ардчилал хамгийн илүү үнэтэй юм гэдгийг бид энд дахин дахин хэлмээр байна. Миний муу бар найзууд, өөрийнхөө төлөө биш Монголын төлөө өөрийгөө золж явахад нь хэн нэгэн магадгүй та нар дотор инээгээд махийнхан гэж зогсож байсныг чинь би өөрөө мэднэ. Түүх гэж. Сайн үйлс дэлгэрэн дэвжих болтугай. Продюсер Дашдабагийн Мөнхсайхан, зохиолч Лхагвадоржийн Болдсайхан, зөвлөх Дулмын Батгэнтэн, найруулагч Цанширын Батбаатар, зураглаач эвлүүлэгч Цэрэнбадамын Алтансүх, зохион байгуулагч Агваандашийн Гамболд, жолооч Төмөрбаатарын Үнэнбат. 2014 он.